За, аав охин хоёр Minecraft тоглоно. За, хоёулаа одоо юу вэ? Шинээр нэг дэлхий үүсгэе за юу. За, Create world, world дээр нь юу гэж нэрлэх вэ хоёулаа? R гэж за. R is New world. New world. За. За, ерөнхийдөө ингэж болчих байх. За, дараа. За, аав нь хамгийн анх Minecraft-ыг 2010 онд тоглож ирсэн байна. 10 онд. Цэцэг төрсөн байна. За, энэ их гоё газар байна. Модтой ойрхон юм уу? А нэг юм дээр удаан дарах юм бол өхөн үгүй нэг мод дээр удаан дарах юм бол мөчрөн салчих юм уу? Тий. За, хоёул хамгийн түрүүнд эхлээд нэг мод аваад. Easy юм уу? Хоёул хамгийн түрүүнд эхлээд модтой бол. Би Юу? Хүүх энд агуу агуу байна. Агуу дотор. За, хоёул эхлээд мод аваад гэлсэн. За, чи дарах юм уу? Ингээд удаан уу? За, яж хар. Ой. Оо. Оо. За, ер нь аягүй гоё газар шүү. Хоёулаа шууд юу вэ? Гэрээ барихдаа шууд энэ уулыг ашиглаад гэрээ барьчих. Эднүүд юу юм? Тийм, зомби байна. Үгүй тэр gemstone. Биш аа, тэр юу байхгүй юу? Emerald л байх даа. Оо, юу, за буруу юу? Зомби! За, тэр зомби байж л. Хоёулаа хамгийн эхлээд модоо ийм ингээд ийм банз болгоно. За, тэгээд энэ мод энэ банзаа ингээд plank 3-ыг харьцаа 3 craft table болгоод, окей. Оо. Skeleton. Skeleton байна. За, энэ дээр хоёулаа нэг за, энэ ирсэн шүү. Аа, зөвлөг. Юу? Тэр skeleton алчих гээд. Яа, за их нууцаар л газ сэлмийг авч. Вау. Сэлэм байна тэнд. Аа, гэж хийгээд сүх хийгээд аа, за газ нэг жото хийгээд, за хүрз хэрэгтэй, хүрз хийгээд. Эсвэл Окей. За, ер нь болчлоо. За, гэрээр нь эндээс бариад эхэлжээ. Харанхуй болоход. Энэ ууланд юм ашиглаад тэгээд дээр нь гэр тавиад уу? Уулаар ингээл шөнө болохоор ийш орно гэдэг за юу. Энэ уулыг ер нь гэрээ болгоод ер нь энэ уулыг тэр чигээр нөгөө nice. Энэ арай нүүрс. Бас metal олох юм уу? Нүүрстэй байна гэдэг чинь хоёулаа бамбартай болчих. Ер нь Эсвэл тэнд хаалга хийх үү? Одоо хаалга ер нь мод сайн. Харанхуй болохоос өмнө мод сайн цуглуулж. Мод сайн цуглуулаад За юм бамбар торч. За, nice. Одоо хаалгын доор энд олоод уу? Одоо хоёулаа ер нь мод гэс харанхуй болохоос өмнө мод сайн цуглуулж аваад нар дээр байгаа. Өөх янз. За одоо энд өөх тэг янзын цэцэг мэцэгтэй юм шин. Йоо ёо. Зөгийн үрээс. Йоо очлоо шүү дээ. За энэ зөгийг зогчих үү дээ. Эсвэл өвдөг чинь Зөгийн рүү Sting гэдэг юм уу? Хатгах байгаа харин. Зөгнөөс чинь холхон л байгаа юм. Уучлаарай. Навч хэрэгтэй юм уу? Үгүй нэ модыг авч. Модыг аваад харанхуй болохоос өмнө мод сайн бэлдэж аваад энэ зүгний үр зогчвол зөгийг барих байх тийм ээ. Яа тийм бол энэ нэг мод. Аа. Зяг. За ерөнхийдөө болчихлоо шүү. За одоо ер нь юу вэ? Гэрээ барья. Нэг удаан дарах юм бол тас Зомбитэй нүзүүлзүүл үзэлцчихээ дөө. Оо нааш. Ваа. Оо. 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 Зүгээр зүгээр. Та сэлэмтэй юм уу? Сэлэмтэй модон сэлэмтэй. Нааш. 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 Тэр Enderman шүү дээ. Enderman. Үү тэр арай. Тэр юу? Тэр юу? Гэрэл. Гараад ир. Гараад ир. Йоо. Нараас дэмэж үзүүлж байгаа. Тэр хийв бол гэртээ оръё л доо. За энэ агууг нээнэ. Удахгүй нэлээд хүчирхэг болохоор. Одоо манайхан. Оо. За энэгээр явж үзье л. Ер нь ямар хуу газар байна гэдгийг. За хойно байна. Нэг амьтан байдаг юм уу? Цэцэгнүүдийг авч чадах юм уу? Тэр Дахиад байна. Chicken. Chicken идэж болно. Chicken байна. Chicken-ийг алахгүй. Байж их сүүлд нь эдрийг ер нь гаршуулнаа. Цэцэг мэцэг хөө ийм гоё болчихсон юм уу Minecraft. Ямар олон төрлийн цэцэгтэй болчихсон. Өө за зү энэ хөөрхөн chicken биш шүү дээ. Оо үхэр байна. За ер нь юу вэ та? Харанхуй болчихсон шүү. Ер нь гэр лүүгээ явъя. Чулуутай тэгээд хаалгаа бэлдээ. Тэгээ хаалгаа бэлдээ. Гэлцөөд харанхуй болохоос өмнө хурдан гэртээ очицгооё. Хаана? Яа, харанхуй болж байна. Тэр хол байна. Гэр яг энэ дээр байх. Харанхуй болох гээд байна. Энэ yes. Одоо хаалга хурдан хий. За, хаалга хурдан. За, нүүрснүүдээ аваад. Тэр зомби явцсан. Гайхамшиг. Үү, за ихэд Энэ дахиад нэг зомби орж үе минь манай гэрт. Тийм, дахиад бас зомби байх юм болов уу? За, энэ өглөө болчих. Энэ хоёр хаалганы ч хэрэг байгаа юм дөө. Тийм юм байна. Энэ дээр энэ юу яач? Энэ тавцан тавьчих. Байж байгаа юм нөх. Аа, за энэ дээр ингээ нэг юм тавцан. Модон гэртэй болно. Энэ гэдэг өгөхгүй нэр юм тавцан тавьчих ш нэрээ. Тэр хаалга нь дээр нь гიშгэр хаалга Модон онгод өгөхгүй. Та модон гэр хийж чадах юм уу? Модон гэр чадна шүү дээ. Сүхээрээ энд тавьчих. За, жигээ байна. Өглөө яагаад явахгүй байгаа юм? Аа, явна явна. Одоо сүхээ авах. Сүх. Сүү уух юм уу та? Тэгээд гад тариа аваад тарина. Хүрз. Хүрз хэрэгтэй юм байна. Хүрз. За, хүрз. Одоо гарах юм уу? Одоо гадаа гаръя. За, гадаа гардаа гарна. За. Шоу хүрз хүрзтэй болцсон тэнд гахай ч байна. Ер нь их гоё газар юм аа. Эсвэл Ногоо тэрэн заяа. Эсвэл модон гэр хий. Энэ хавьд гясны ногоо тэрч тэгшлээд ус хаана юм бол тоо. Зүгээр Жоохон ойр тойрны explore хийх хэрэгтэй юм байна. Та энэ модон гэрээ тавих гэж байгаа юм уу? Биш, наав энэ ногоо тарих гэж байгаа. А энд үү? Газрын тэгшлээд манай чинь тэгшгэн талбай байхгүй юм шүү дээ. Farm хийхэд үү? Тэ, farm хийхэд ингээ энийг нэг бөглөөд. За, эхний ээлжинд ингээд за бас овоо ажил орох. За, энд Одоо энд ногоо тавиарай. Оо, хонь. Хонь хүрээд ирлээ. Хонь уу? Тэр тэр. За, шууд. Ох. Тэгээд Би нэг юм үз би Minecraft үзэж байхад муур. ба skeleton-ыг маржаад тэгээд зомби skeleton нь өгсөн. Та тэрийг мэдэх үү? Аа, мэдэхгүй юм шүү дээ. Би телевизээр үзэж байгаад. Тийм үү. Тоглож байсан. Оо, энэ Над шиг адилхан настай тоглож байсан. Тийм үү. Надтай адилхан настай хүүхэд тоглож байсан. Энэ харин ингээ газар хагалж байгаа байхгүй. Энэ энэ чи одоо юу байна аа? Энэ чи усгүй болохоор голын хэсгээр нь нэг устай. Ямар seed дээр нь тавих юм? Энэ юу арай хуурай байна. Энэ айгүй хуурай байна. За яг ингэж бэлтжээ. Манай энэ үүр байна уу? Тэр тэрэ. Энэ цэцэгний л юм биш. Юу ч наа wild зэрлэг цэцэг. Нэг шинант farm ын дотор тавих уу? А, өөр энэ. Хаана өөр? Энэ. Аа. Одоо буцаад farm дээр явъя. Хоёул нэг мэдэхгүй бол яг өлсөж өгөх гээд байна. Хоол нь олж идэхгүй бол. Эсвэл загас. Одоо жоохон хоолны тал дээр юу газар байна уу? Яй. Йоо е. Харахгүй явж байгаад төмрийн өдөр болсон шүү. Юу? Төмрийн өдөр. Ам. Энэ. Iron гэдэг үү? Энийг шатаагаад iron гаргаж бодох. Iron are you here? За, хамгийн анхны төмрийн өдөр. Iron are you here? гэдэг. Илүү бат бөх юм багаж хэрэгсэл тэгэл бүхэл юм хийж болно. Төмрөөр. Эсвэл өөр. Юу, энэ ямар аюултай. Юу? Хавцал. Юм ямар харцал? Гэтэл үү? Сая гүйж явж байгаа зү яг унах чинь. Ийшээ юу вэ? Хээ, энэ ч юу ч байхгүй. Эсвэл нэг амьтан байна. Тэр манай хойно. Энэ яагаад энд харагдахгүй? За. За, өөр хавьтч оо хоныг ч одоо алмааргүй байх юм аа нөрч одоо. Эсвэл Оо, харахгүйсэн гэрээ хайгаа болох болсон шүү. Э? Гэрээ. Э? Гэрээ та олчихсон юм? Гэрээ олохгүй шүү. Гэрээ. А, манай гэр дээр орох. За, харахгүй болчихсон. Ее, энэ хон хурга. Жижигхэн хурга явчихна. Ээжтэйгээ явж гин гэртээ. Оо, тийм байна. Харахгүй болчихсон. Оо, та явал гэртээ. Гэр рүү орох уу? Тий. За, гэртээ ороод. За, гэртээ ороод ирсэн одоо. Доош нухнаа. Нэг хэсэг зүгээр байж байгаарай. Усгүй л хэцүү байна. За, ус. Ус ууя. Та ус уух юм уу? Та ус уух юм уу? Үгүй энэ. Яа та За, байж байгаарай. юм? Ёсоор чинь тэгэл ногоо тарина шүү дээ миний. Би чадах юм уу? Хүртэл тарьчихлаа. За энэ хүртэл тарьчихлаа. За чи тар. Тэр дахиад мэд. Би. Биш ээ, ингэж тар. Энэ ингэж тардаг байхгүй. Ингэж. Дээш би Та. дээш би дээш харах гээд байсан. Аа, харъя бол ингэж. Би. Ой. Яа. За, энэ манай энэ гэрт ийм ойрхон агуй байдаг юм байна. За, энэ гайгүй хон гарч ирч чадахгүй маань ер нь бол. За, бүр ингээд ингэж бүр гарч ирэх чадах ч бүр. За, эдний ингэ бараг гарч ирч чадахгүй. Өдгийн нэг хоёр байна. За. За, энэ зомби гарч иртлээ удах уу? За, энэ юунуудыг авч. Юу? Нүүрснүүдийг. Iron юу? Нүрс. Iron олчвол одоо. Iron хэрэгтэй юм уу? Iron хэрэгтэй. Төмрийн хүдэр олох хэрэгтэй. Оо яана. Э юу? Өсөж шít нэр нь. За, зомбины мах идчихэж болдог санагдаад байгаа юм. Зомбины мах идэх үзье. Оо. Хордчихдог билүү? Эсвэл өөр юм идэнэ. За, бид хоёрын учирсан энд байсан нүүрсийг авчлаа. Өрөө crafting table дээр буцаад явчаад тэгээд өглөө болсон гэж харъя. Тий, за хоёулаа энэ уурхайгаа жоохон явуулаад байгаа л та. Харанхуй шөнө байна. Окей. За, энэ ингэж за нэг 100 хич. 100 шүү дээ. Ой ямар оо хоёул ч юу ч холборлоогүй юм биш. За, ямар ч байсан хэсгийг томруулчлаа бид хоёр. Тэгээ эндээ зуухаа байрлуулж ирнэ. Зуухнуудаа ингээд Нэг юм шарах уу? За, ингээ юм зуух. Нэг юм шарах уу? Нэг юм шат гаргachээ. Энэ ингээд нэг юм шат тавьчих. Ямар шат? Явхад амар ингээд. Дээдли гэсэн. Өөх эвдэрчлээ. Ой. За, одоо өдөр болох хэрэгтэй байна да. Өдөр.